өөрийнхөө амжилт гаргах гарцаа хийж чадахгүй зүйлээ бурхнаар хийлэх гэж хүлээж авахд бурхан таныг өөр бусдын амьдралын төлөө ашиглаж байгааг та олж мэдэх болно. Би өөртөө тусалж чадахгүй нөхцөлд байхад бурхан намайг өөр хэн нэгэн хүнд туслуулахар туслана гэдэг нь намайг үргэлж гайхшруулдаг. Хэрэв би тэдэнд тусалж чадах юм бол яагаад өөртөө тусалж болохгүй байгаа юм болоо гэдэг нь үнэхээр гайхалтай. Яагаад гэвэл энэ бол бурхны төлөвлөгөө биш. Тэр биднийг өөрхийн нэгэнд гараа сунгасаа гэж хүсдэг. Бид хэн нэгнийг зоригтойгоор үнэн голоосоо өрөөж, байнга өөрийнхөө тухай бодхоо болж, оюун санаагаа өөрсдөөсөө авч хаях хүртлээ бурхан дотор өсөх юм бол үнэхээр хүчрэхэг байх болно. Хэрвээ та ямар нэгэн асуудалтай байгаа бол энийг давж амжилтанд хүрэх 100% баталгаатай хариулт би танд хэлье. Эзэнт итгэж сайн нэг үйлдэл 100%